Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилах ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүнийхээ үүргийг чин шударгаар биелүүлэхэ тангаргалж байна. Миний би энэхүү тангаргаасаа нэцвэл хуулийн хариуцлага хүлээнэ. Улсын хурлын гишүүн зарлт тулгын эрдэнэт тангараг өргөлөө.